Засуутан 2 гэдэг тайлан бол хувь хүнээс баримтгүй ажилгүйлээ авсан тохиолдолд үүсдэг. За тэгэхээр 6 сарын 30-ны өдөр 6 сар дээр бид нэр за хувь хүнээс бэлэн бүтээгдэхүүн худалдаж авсан. Нийтдээ 500 сая төгрөний бэлэн бүтээгдэхүүн худалдаж авсан байна гэж үтэй. За хувь хүнээс баримтгүй ажилгүйлээ авсан бол бид нэр хувь хүний орлогын албан татварын тайлангийн суудлын 2 буюу өгсөн тухайн мөнгөн дүнгийн 10% суудгаж авах хэрэгтэй гэж үхэлэндээ заасан байдаг. За тэгэхээр хувь хүнээс баримт бэлэн бүтээгдэхүүн авсан гэдэг дебет талдаа бэлэн бүтээгдэхүүн кредит талдаа кас 500 сая төгрөгийн 10% судгаж аваад 450 сая төгрөгийг нь тэр хүнийхээ хувь хүнийхээ гарт олгох нь. Харин түүнээсээ судгаж авсан 50 сая төгрөгийг бид нэр хувь хүний орлогын албан татварын өглөг буюу суудлын 2 гэсэн хувь хүнээс баримтгүй ажилгүйлээ авсан тохиолдолд 10% судгаж авсан хувь хүний орлогын албан татварын өглөгийг үүсгэх хэрэгтэй байдаг. За энэ бол 1-р тохиолдол. Харин 2-р тохиолдол нь за уг хүн маань бэлэн бүтээгдэхүүн худалдаж авсан уг хүн маань хэрвээ би 500 сая төгрөгөө төгрөгөөсөө татвараас суудахгүй гэж үзэж болно. За тэгэхээр бол уг тухайн хүнд нь за 500 сая төгрөгийг нь гар дээр нүгэн. Харин бид нэр тухайн хүний өмнөөс 50 сая төгрөгийг нь манай байгууллага төлөх ёстой болж байна гэж үзэх нь. За энэ тохиолдолд мөн манай дээр бэлэн бүтээгдэхүүн 500 биш 550 сая төгрөгийн бэлэн бүтээгдэхүүн нэмэгдэж байна гэж харж болох нь. За ингэж бид нэр хувь хүний орлогын албан татварыг гаргаж болно гэсэн. За тэгвэл бид нэр 1-р тохиолдол буюу хувь хүнээс нь мөнгөний нөхөдөө 10% суутгаж авсан гэж бодъё. Тэгвэл хэрхэн програм суутгын 2-ын тайлан гаргадаг вэ гэдэг талаар авч үзье. За юуны түрүүнд ажлын хүс нөхөд рүү ороод арна. Хувь хүний орлогын албан татварын өгдөг буюу суутгын 2. За эхний үлдэгдэл байхгүй. Гүйлгээ балансн дээр бид нэр тайланд хугацаанд 50 сая төгрөгийн үр гарч ирсэн байна. Түүнийг тайлан гээд төлөөгүй учраас үртэй байна гэсэн бичлэлд ороод ирсэн байж байна. За мөн хувь хүний орлогын албан татварын суудлын 2 болвол суудлын ТТ 12 гэсэн маягтай гардаг байж байгаа. Уг тайланд орч хорь тайлан арах гэсэн хэсэг рүү ороод татвар гэсэн хэсэг дээр байж байгаа. Хувь хүний орлогын албан татварын тайлан ТТ 12 гэсэн маягтан дээр орч хорь. Тэгэхээр уг маягтан дээр автомат өөрөө бүглөөдөн гарч ирэх боломжтой байх нэ. За маягт ТТ 12 суутгагчийн хувь хүнд олгосон орлогоноос нь суутгалсан албан татварын тайлан гэсэн байж байна. За уг маягт маань 2013 оны 2 сарын 5-ны өдөр шинжлэгдсэн маягт байх нэ. За тэгвэл бид нэр хувь хүнээс баримтгүй ажилгүйлээ авсан болвол тухайн тайлангийн маань 18 дугаар мөрөн дээр за тогтмол бус үйл ажиллагааны орлогын дүн гэсэн хэсэг дээр орж ирсэн байна. За тэгэхээр тайланд үе гэдэг маань энэ үйлрэлт хувь хүнээс орлогын албан дотор сутгаж авсан гэсэн үг. Хэрэв эхний үлдэгдэл байсан бол энэ баган дээр эхний үлдэгдлийг зоож өгөх нь байна. Тайланд хугацааны дүн журналаас маань энэ дээр тогтмол бус шинжтэй үйл ажиллагааны орлого хэсэг дээр орж ирээд түүний 10% нь татварыг авсан байна. Ингээд төлөх ёстой татвар гарч ичнэ гэж үзэх нь. За хэрвээ энэ бол зөвхөн хувь хүнээс баримтгүй ажилгүйлгээ нэг удаа ажил үйлчилгээ худалдаж авсан тохиолдол. За тэгэхээр өшөө суудлын 2 дээр юу гэдэг вэ гэхээр за урлагийн тоглолт зохион байгуулад шагнал наадмын бай шагналын орлого авсан бол тухайн дүн энэ дээр орж ирээд түүнээс нь 5% нь бид нар суудгаж авах ёстой гэсэн үг байна. За тэгвэл уг дүнг манай дээр урлагийн тоглолт явуулсан хувь хүнд сая төгрөг өгсөн байх нь байна. Түүний 5% суудгаж авсан гэвэл энэ хэсэг дээр орж ирэхээр хэрхэн хийх вэ? Тооцоол хийх вэ гэдэг талаар авч үзье. За юуны түрүүнд бид нар дансны код нэмэх шаардлагатай. За тайлан арах гэсэн товчлуур руу ороод. За тайлан арах гэсэн товчлуур руу ороод ажлын хүс нэгт гэдэг дотор байж байгаа. За тайлан арах гэсэн товчлуур руу ороод тогтмол мэдээлэл гэсэн хэсэгт байж байгаа. Дансны код оруулах засах гэсэн хэсэг дээр бид нэр дансны кодчлалыг нэмээд өгнө гэсэн үг. За дансны кодчлалыг нэмж өгдөө
За дан хувь хүнээс бид нэр урлагийн тоглолт явуулсан гэх юм бол насны код гэсэн хэсгээс хайж үзэн зан дээр байхгүй учраас бид нэр шинээр код нэмэх шаардлагатай. За доош нь гүйлгэд хоолсон хэсэг дээр бид нэр нэмж өгнө гэж үзэх нь. За энэ дүн дээр хэсэг дээр бид нэр за хүн амын орлогын албан татварын тооцоо. Хуамын орлогын албан татварын тооцоо за мөн суутган 2 дээр очино гэсэн. За суутган 2 дээр очино. За бид нэр насны кодчлоо хийхдээ 3 гэд хийчихье. За тэгэхээр хуугны орлогын албан татвар 3 гэж ойлгох нь. Тэгэхээр бид нэр 3 гэсэн код өгчих юм бол өөрөөсөө бид нэр энэ кодо хараа за 3 гэдэг маань хуугнаас бид нэр урлагийн тоглолт явуулаад олсон орлогоноос нь судгах явсан дүн юм байна гэсэн дүн бол харах хэрэгтэй. За энэ дээр гэд хийчихье. За санхүүгийн тайланд очих замыг нь зааж өгнө. За ингэхдээ Заврлагийн тоглолт спорт тэмцээний шагнаадмын байр шагнал гэсэн хэсэг дээр очино. За энэ дээр үр төлбөрийн дансаа гэд хүрээд ирж байна. За хоош нь бүлгээд харъя. T12 гэсэн маягтэн дээр очино гэд гараад ирсэн байж байна. За тэгвэл татвар гэсэн хэсэг рүүгээ бид нэр гултансны кодчлоо бид нэмээд өгсөн. Тэгвэл тухайн орлогыг нь бид нэр журнал дээрээ бичиж өгнө. За мөн 6 сарын 30-ны өдөр олгосон. За тэгвэл тухайн хүндээ бид нэр манай дээр үйлчилгээний зардал гарсан байх нь байна. За каснасаа 900 мянган төгрөгийг өгнө. За түүний 10% болох 100 мянган сая төгрөгийн 10% болох за мөн 6 сарын 30-ны өдөр өгдөнгө өгсөн гэж байдгийг тэгэхээр үйлчилгээний зардал кас за манай дээр 900 мянган төгрөгийн 5% болох дүнг бол бид нэр авах хэрэгтэй байж байгаа. За 900 мянган төгрөгийн за 5%. За 45 мянган төгрөгийг суудгаж авах нь байна. За 9 сарын 30-ны өдөр олгосон гэж үзэх юм бол бид нар үйлчилгээний зардал КАС гэж гаргаад 900 мянган төгрөгнийхөө 5%-ийг бид нар суудгаж аваад гарт нь болвол за 945 мянган төгрөг. Сай төгрөг олгосон гэж үзэх юм бол түүнийхээ 5% суудгаж аваад гарт нь 950 мянган төгрөгийг бид нэр олгоно. Харин түүнд өгөөгүй за 50 мянган төгрөгө бид нэр хувь хүний орлогын албан татвар төлж өгнө. За тэгвэл бид нэр энэ дээр хувь хүний орлогын албан татварын өглөг суутган за 3 гэсэн нэртэй кодыг гаргаж өгсөн байж байгаа. Тэгэхээр 3 гэсэн кодоо өөртөө сонгоод өчгөн байна. Энэ бол манай байгууллагын үйлчилгээний зардал байсан гэж үзэж болох нэ. За үйлчилгээний зардал гэсэн зарлуудаа хойшоогоо хуваарлаа. Энэ бол манай удирдлагатай холбоотой гарсан зардлаа гэж үзэх юм бол за зарлуудаа хуваарлаад өгнө. За ингэснээрээ шүлт болсон байх нэ. За шүлт болсон байна.
За орлогын албан, хувь хүний орлогын албан татварын 3 гэсэн. Тэгэхээр тэт 12 гэсэн маягт хэрхэн татагдсан байдгийг нарж үзье. За урлагийн тоглолт, спорт тэмцээний шагналд админ бай шагнал гэдэг дээр сая төгрөг түүний 5% нь заан дээр 50,000 төгрөг судгаж авсан байх нэ. Ингээд за хувь хүнээс баримтгүй ажилгүйлээ авсан хамгийн сүүлд судгуул зохигтун судгаж авсан 50,000 төгрөг нийлээд 100,000 төгрөгийг төсөвт төлөхөөр гарсан байх нэ.